Эрхийн лотрей Монголд. Үндэсний лотрей. Сайн бацхан үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Үндэсний лотрей нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Үзэгч та бүгдийг азийн тэнгэр өвөх болтугай. За, дөрөвдөгийнхэн тохиролд анхаарлаа хандуулцгаая. За, үзэгч та бүхэндээ өнгөрсөн гэсэн яраа болдог тэр зэргийн баярын мэндийг та бүхэндээ хүргье. За, өнөөдөр бид бүхэн бас азийн тэнгэртэй найдаад өөрсдийнхөө азтай айл гэр бүлд нэгэн азтай хөнгөж байдаг. Магадгүй тэр хүнээ дэмжээ та бүхэн азийн дугааруудыг цуглуулж хагаад үндэсний дотроотойгоо хамт байгаа хаа гэдэгт итгэлтэй байна. Ер нь хүн болгон өөрийгөө азтай гэж боддог. Мэдээж энэ дээр бас азаа туршаад үзэх хэрэгтэй. Яагаад гэвэл та бүхний өнөөдөр энэ хүн үндэсний дотроод оролцсонороо энэ азийн дугааруудаас цуглуулад оролцож байгаагаараа та бүхэн бас саятан болох боломжтой юм аа. Хэдэн ч сая төгрөгийн азтан болох боломжтой. Тэгэхээр та бүхэн тэгээсийн хооронд дөрвөн тоогоо сонгоод, за, ойролцоох гэрэнтэн ойролцоо үндэсний дотроо гэсэн байршлууд байгаа. За, тэрхүү салбаруудаар та бүхэн үйлчлүүлээд, за, азийн гэсэн дугааруудаа сонгоод, тэгээд та хэд өдрийн нэвтрүүлэгт оролцох вэ гэдэг та өөрөө сонгон шийдээд үндэсний дотроод оролцох боломжтой юм шүү. За, үндэсний лотрейд үзэгч та бүхэн өөрсдийн биеэр хамт байхыг хүсэх юм бол 2 дахь 4 дахь хагас өдрийн 17 цагаас үндэсний лотрейн төв офис буюу Туул рестораны чанга хууртад байрлаж байгаа бидний офис дээр ирээд нэвтрүүлгийг бэлтгэж байгаа явцыг хамтдаа хараад 17 цагаас бид бүхэнтэй хамт байж болно шүү. За, тэгээд мөн үргэлжлүүлээд 20 цагаас буюу 19 цагийн мэдээллийн хөтөлбөрийн араас үзэгч та бүхэнд үндэсний лотрейн нэвтрүүлэг маань бэлтгэгдэн хүргэдэг үлээ. За, ингээд хамгийн эхний 3 дугаар зэрэг онцлог машины азийн дугаарыг бид хамтдаа харцгаая. 3 8 6 7 3 8 6 7 38 67 гэсэн азийн дугаар гарч иржээ. За, ингээд бооцоогоо та 500 хүн үржүүлж байна. Бооцоо гэдэг маань таны оролцуулж үндэсний дотроод оролцсон мөнгөн дүн байгаа. За, ингээд 2 дугаар зэрэг онцлог азийн дугаарыг хамтдаа харцгаая. 5 7 7 4 5 7 7 4 57 74 гэсэн азийн дугаар гарч иржээ. За, ингээд та бооцоогоо 1000 дахин үржүүлэн авч байна. За, өргөжлүүлээд 2 1-р зэрэг онцлог машин дээр 1 5 3 3 1 5 3 3 15 33 гэсэн азийн дугаар гарч иржээ. Ингээд та хэдэн төгрөгөөр оролцож буй тэрхүү мөнгөнд дүнгээ 2000 дахин үржүүлэн авах боломжтой болж байна. Та нэг удаагийн оролцоогоор 3 тоглолтод зэрэг оролцож гэсэн үг. За, өргөжлүүлээд 6 дахин тохирол анхаарлаа хандуулцгаая. Тэгээс 9-ийн хооронд та бүхэн 6 тоо сонгосон. За, тэрхүү сонгосон тоодоо нэмэхүү тавцан дээр яг байр дарааллын дагуу гарч ирснээрээ та азтан болох боломжтой. Зургуулаа таарах юм бол та 50 сая төгрөгийн азтан болох боломжийг 6 дахин тохирол маань та бүхэндээ үзүүлэх гэж байна. За, ингээд та бүгдийг азын тэнгэр явах болтугай. Үндэсний лотрейн тэнгэр бас ивэх болтугай. За, ингээд хамгийн эхний азын дугаар 5 гэсэн тоо гарч ирлээ. 5 гэсэн тоо гарч ирлээ. За, үргэлжлүүлээд хоёр дахь азын дугаарыг хамтдаа харцгаая. 7 гэсэн тоо гарч ирлээ. 5 7 5 7. Ингээд хоёр тоо таарснараа, яг энэ дараалалаар хоёр тоо таарснараа та 1500 төгрөгийн азтан болж байна. 5 7. За, гурав дахь азын дугаар тэг гэсэн тоо гарч ирлээ. 5 7 тэг. Ингээд та 15 000 төгрөгийн азтан болж байна. 15 000 төгрөгийн азтан болж байна. Дөрөв дахь азын дугаар гарч ирсээрээ та 15 000 төгрөгөө 150 000 төгрөг болгон өөрчлөх юм аа. Дөрөв дахь азын дугаарыг хамтдаа харцгаая. За, мөн 7 гэсэн тоо гарч ирлээ. 5 7 тэг 7. 5 7 тэг 7. Ингээд та 150 000 төгрөгийн азтан болсон бол 5 дахь азын дугаар тань 150 000 төгрөгийг тань сая 500 000 төгрөг болон өөрчлөхөөр азын дугаар маань, за, мөн адил 7 гэсэн тоо гарч ирлээ. 5 7 тэг 7 7 5 7 тэг 7 7. Ингээд та сая 500 000 төгрөгийн азтан болж байна. Сая 500 000 төгрөгийн азтан болж байна. За, 6 дахь 50 сая төгрөгийн азын дугаар хамтдаа харцгаая. 4 гэсэн тоо сонгогдсон гарч ирлээ. 5 7 тэг 7 7 4 гэсэн азын дугаарууд гарч ирлээ. За, ингээд яг энэ байрал дарааллын дагуу таарснараа та, за, 50 сая төгрөгийн азтан болж байна. За, магадгүй эхний тооноос зөрсөн байвал сүүлээсээ 4 7 4 7 7 байвал мөн адил түрүүний хэлсэн мөнгөн дүнгээр та бүхэн азтан болох боломжтой юм аа. За, өргөжлүүлээд 1-ээс 42-ийн хооронд азын дугааруудыг байрлуулсан гэдгийг та бүхэнд харуулъя. 1-ээс 42-ийн хооронд бүх цифрүүд байгаа. За, маш сайн хараараа, үзэгчтэй. За, ингээд өргөжлүүлээд тоглолтод оролцуулъя. 1-ээс 42-ийн хооронд та бүхэн 6 тоо сонгосон. За, тэрхүү сонгосон тоо одоо энэхүү давцан дээр гарч ирээд зургуулаа байрал дараал нь хамаагүй. Ямар ч байсан таны сонгосон 6 тоо 6 42-ийн энэхүү тавцан дээр гарч ирсээрээ та 120 сая төгрөгийн азтан болох боломжтой юм аа. Хамгийн эхний азын дугаар 2 гэсэн тоо гарч ирлээ. 2 гэсэн тоо гарч ирлээ. За, энэхүү 120 сая төгрөг гэдэг бол хүний амьдралыг бас тодорхой хэмжээний өөрчлөх бас нэг алтан боломж юм болов. Үзэгч та бүхэн үндэсний лотрейн нэвтрүүлэгтэй хамт байснараа магадлалын ондоор юм уу, математикийн хувьд, за, магадгүй та бүгдийн азын дугаартай энэхүү авсан дээр гарч ирэх боломж байгаа. Хоёр дахь азын дугаар 26 гэсэн тоо гарч ирлээ. 2 26. 2 26. За, 3 дахь газрын дугаарыг хамтдаа харцгаая. 12 гэсэн тоо гарч ирлээ. 2 26 12. За, үзэгч та бүхний нүдэн дээр ил тодоор ямар нэгэн компьютерийн тоон системээр, ямар нэгэн компьютерийн тийм давтамжаар та бүхэндээс азийн дугаарыг сонгож гаргаж ирээгүй. Та бүгдийн нүдэн дээр энэхүү бөмбөлгүүд маань гарч ирж байна. Дөрөв дахь газрын дугаар 37 гэсэн тоо гарч ирлээ. 2 26 12 37. Үзэгч та бүгд магадгүй итгэхгүй байх юм бол үндэсний лотерейн нэвтрүүлгийн төв офис дээр буюу Туул рестораны чанга хурал байрлах үндэсний лотерейн төв офис дээр 2 дахь 4 дахь хагас өдрийн 17 цагаас хүрж ирж хамтдаа нүдэрээ харж та бүхэн бас үнэхээр үнэн байд юм уу, худал байд юм уу гэдгийг маш сайн тодор харах боломжтой. Зочноор ирээд оролцоо суух боломжтой гэдэг та бүхэндээс дуудая. Ирсэн зочид болгон маань бас, үзэгч зочид болгон маань бас үнэхээр үнэн юм байна гэдгийг бас хараад гардаг. За, 2 26 12 37 18 36 гэсэн тоо гарч ирлээ. Энэхүү 6 тоо энэ дараа таргалдахгүйгээр энэхүү 6 тоо байх юм бол та 120 сая төгрөгийн азтан болж байна. За, долоо дахь газрын дугаар буюу бонус тоо маань 32 гэсэн тоо гарч ирлээ. За, тоо бүгд эхнээс нь хамтдаа харцгаая. 2 26 12 37 18 36 32 гэсэн тоонууд гарч иржээ. 2 26 12 37 18 36 32 гэсэн азийн дугаарууд маань танд аз авчирсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд үндэсний лотерейн нэвтрүүлгийн удаагийн дугаар өндөрлөж байна. Азийг атгандаа. Баяртай, үзэгчтэй. Дэлхийн лотерей, Монголд үндэсний лотерей.